Яг анх энэ барилдаан зохион байгуулж ирсэн цагаас хойш барилдаж ирсэн. Тэгээд бөхчүүдийн хувьд ч гэсэн одоо улсын наадам цагаан сарын дараа орох томоохон барилдаан анх үндсэн эрхчлөө цор толоос сэргээн манд олсны энэ сайхан том бол барилдаанд ач холбогдол өгч бөхчүүд нь өргөн дэлгэр сайхан барилцгаа. Тэгээд баяр наадам сайхан болж байна. Тэгээд нийт Монголын ард түмэнд баярын мэндийг төвшүүлье. Ирж байгаа шинэ ондоо аз жаргалаар дөрөв байж бүгдээр нь амжилт хүсэж байна. Нэг гоё шинжилтэй холбоотой гэгээлэг дурсамжаасаа хаваалцаач, одоо шинэ онд болох чинь тий. Өө түлхий яг тэгээд он он гарах болгонд л хуучин оноо хөдөл шинэ оноо өгцөн орой олдог. Тэгээд хамгийн анх нөгөө тэр яг он гарч байгаад медалуудаа зүүцэн байвал дараагийнхаа жилд их олон медаль авдаг гэдэг дээд үеийн ахнараа сонсон. Тэгээд хамгийн 2015 онд нэг дүүргийн оргоос хүрэл медаль зүүчээ. Тэр 5 оныхоо шинэ жил дээр яг 12-нд, үгүй, 31-нд 12 цаг болж байгаад нөө медаль зүүцэн он гаргаж ирсэн. Тэгээд дараа жилд нь бас сайхан амжилттай барилдаж зөндөө олон медаль авсан. Хачиртай Бантан таны подкаст байгаа тий. Яагаад ер нь заавал Хачиртай